Энэ хар тамхи буюу энэ мансууруулах бодсон давтж байгаа залуучуудыг хараад маш их харамсаж байна л да. Тэгээ Монголын ирээдүй болсон хүүхдүүд ийм юмд илүү их томдож байна гэдэг бол маш их харамсалтай сонсогч байна. Тэгээ хүн энэ хорвоод өөрөө ам биеийг олоод өөрөө энд ирээд бас нэг зорилготой ирж байгаа гэж би ойлгодог. Тэгээ тэр зорилгынхаа хаана ч хүрээгүй юу хийхээ ч өөрөө олж мэдээгүй байх үедээ ийм юм донтоод ингээд явж гин гэдэг бол аимшигтай сонсогч миний хувьд бол. Тэгээд энэ эцэгхийн хараа хяналт бол их чухал юм байна, тийм ээ. Залуучууд өөрсдөө зоригтой байх хэрэгтэй. Тийм 8-ыг хийгээд энийг энд автуулах га та нарыг донтуулаад байгаа тэр хүмүүсийн өөдөөс би наадах хэрэглэхгүй тий солиороод байгаа чи бити донгос энтергээд хилчдэг тийм зоригтой байх хэрэгтэй шүү дээ тий. Юунд найж тэдний үгэнд ороод тэгээд бүхэл бүтэн чи насаараа амьдрах энэ сайхан амьдралынхаа зүгээр л дөнгөж эхэлж байгаа эхнийхээ нэг хэсэгтэр л өөрийнхөө ам биеийг ийм байдалд оруулж ингэж өөрийгөө хортуулна гэдэг нь үнэхээр харамсалтай. Асар их зүйлийг хийх гэж ирсэн байхгүй уг нь нартад. Тэгээд энэ нэг муу юмыг хэрэглэснээс болоод хүнд нэг юм сүнс байгаа шүү дээ. Энэ сүнс хүнийг хаана өгсөн бэ гэж тооцдог бай гэхлээр дээд тэнгэрт очоод сүнсээ цавчуулсан үед л сая одоо бүр энэ галактикт байхгүй боллоо гэж өөрийгөө ойлгож болно. Тэр үед одоо жинхэнэ үхсэн тооцдог. Наа зүйлийг хэрэгэлсэн энэ амьд байх наснда хэрэгэлсэн наад муу үйл чинь дээд тэнгэр тийм шийтгэлийг хүлээдэг. Тэгэхээр хүн өөрөө ингээд залуу байсан ч бай, хүүхэд байсан ч бай, идэр сайхан настай байсан ч бай, энэ зүйлийг маш сайн бодох хэрэгтэй. Хүн эргэж төрөлдөг хувьтай, тийм ээ? Дээд тэнгэрт очиод оюун санаа дахиад өөр дээшээгээд одоо сайн үйлийгээ, сайн зүйлийг илүү хоримтлуулж очих юм бол тэр оюун санаа чинь дээшээгээ дэвшдэг бас юм уйдстай шүү дээ дээд тэнгэрч. Гэтэл тэрийгэ бүгдээрээ байхгүй болгоод дээд тэнгэр зөвхөн сүнсээ чавчуулах, цааслуулах хэмжээнд явж чина гэдэг бол чи дахиад энэ бүр ерөөсөө энэ орчлон ертөнцид бүр чиний сүнс сэтгэл чи бүр юу ч байхгүй болно л гэсэн. Бүр огт байхгүй болно гэсэн. Энэ бол бүр их харамсалтай. Тэгэхээр энэ татж байгаа хар тамхи бол дээд тэнгэрт ийм л хатуу үлийг хүлээж идэг. Хатуу цэрлэлийг хүлээдэг. Энэ нартад хамаагүй. Энэ нарт бол энэ амьдарч байгаа энэ нас чинь айгүй богинохын нас байхгүй. Энэ богинохон насыг одоо юу гэдэг нь маш амжилттай, маш сайхнаар амьдрал дуусгах, эсвэл одоо ийм арчаагүй байдлаар дуусгаж байгаа хоёрын хооронд дээд тэнгэрт очиад авах шийтгэл нь өөр асар хүнд байхгүй. Хүн алдаа гаргадаг л та. Заримдаа хүнд уурлах муу юм хэлнэ. Янз бүрийн байдлаар байна. Хүний ятгалганд орохгүй янз бүрийн бий. Гэтэ хүн өөр юм гэсэн ухаантай байх. Энэ хүн яг яах гээд надад ингэж хэлээд байна гэдгийг ойлгодог байх. Эргэцүүлж боддог байх. Тэгээ би заа гэж хэлэх үү, үгүй гэж хэлэх үү гэдгээ тооцдог байх. Бүр энэ мэдээллийг маш сайн мэдэж авсан залуучууд бол хэрвээ ийм хүмүүс ирээд одоо ийм шахалт үзүүлэх юм бол шууд л үгүй гэж хэлж чаддаг л байх. Ийм ч ухаан шүү дээ. Юунаас найдын дэтрээс тийм ээ. Тэгээд дүүнэр муухай битээ хэрэглээрээ сайхан амьдрал. Наад амьдрал ч айгүй богинохон юм чинь. Маш сайхан амьдрал. Их зүйлийг хийж бүтээ. Гоо бахархалтай амьдраад л эндээс явах хэрэгтэй. Энэ нэг юм бага байдлуудыг хөндлөнгийн хүн ч гэсэн хараад өөрийнх нь эцэг их биш ч гэсэн хэлдэг, болиулдаг,
шахалтанд оруулж ивэл тэрийг нь таслан зогсоодог ийм л байх хэрэгтэй л дээ. Тэгээ тэрийг нь тэр цагдаагийн байгууллагад мэдэгдэх юм уу? Энэ зүгээр л ганцхан цагдаагийн байгууллагын ажил гэж би харахгүй. Энэ ард түмэн тэр чигээрээ ирээдүйн үр хүүхдийн төлөө тэмцэх ёстой юм аа. Тэмээ сайн сайхан төлөө. Энэ ирээдүй чинь иймэрхүү хэмжээнд ороо байх юм бол эргээд бид нар энэ нартад төрөх үед энэ Монгол улс гэж юм чинь байхгүй. Энэ хангай дэлхийн энэ сайхан байгаль гэж юм чинь байхгүй. Зөвхөн энэ хорвоогоор дүүрэн мансуулагч нар дүүрсэн ийм л орчинд бид нар эргэж төрнө л гэж бодож байгаа одооноос. Тийм учраас энэ зүйл бүгдээрээ хамтаараа зүтгэж бүгдээрээ хамтаараа оролцож ийм зүйлтэй тааралбууд таслан зогсоодог хийлдэг энэ зүйлүүдийг бүгдийг хийдэг байна. Тэгээд одоо мансуулагчийн ирээдүйн төлөө бүгдээрээ хамтдаа байцгаая. Мансуулагчийн ирээдүйн төлөө бүгдээрээ маш хүчтэй эргэлтэн нэгдэж зүйлийг таслан